Тэгээд Монголд маань бас энэ ухамсарын сэрэлт маш эрчимтэй бас явагдаж байгаа гэдгийг бол бас би мэдэрч байгаа. Тэгээд өөр хүмүүс би сувгийг тэр хүмүүсүүдтэй зориулж хийж байгаа. Тэгээд тэр хүмүүсүүд маань гой нэгдээд өөрсдийнхөө ч гэсэн гой үзэл бодлыг миний бичлэгийн доор чөлөөтэй хуваалцаад тэгээд гой би битэгээ танилцаад нэгдээд санаа бодлоо хуваалцаад одоо ер нь бидний нэгдэх цаг аль дээрээс хойш ирсэн байгаа. Та нар ч гэсэн бас тэрийг мэдэрч байгаа. Тэгээд тийм хүмүүстэй гой нэгдэх зорилгоор бас энэ бичлэгийг хийж байгаа. Тэгээд тийм болохоор би өөрийнхөө үзэл бодлыг та нартайгаа бас сурч олж мэдж сонссон зүйлээ бас өөрийнхөө дээрээс авч байгаа мэдээлэл бас та нартайгаа хуваалцах хүсэж байгаа. Тэгээд тийм болохоор та нартай зориулж энэ бичлэгийг хийж байгаа шүү. Та нар маань бас над руу DM бичиж болно шүү, тэ. Тэгээд үзэл бодлоо хуваалцаад хамт байцгаая. За, сайн байцгаана уу та нартаа. Гэн өдөр харам бичлэг хиймээр санагдаад үзэл бодлоо бас хуваалцмаар санагдаад энэ бичлэг ингээд өглөө сэрчээд хиймээр санагдаад хийж байна. Тэгээд миний хийж байгаа бичлэгүүд бол хүн болгонд зориулсан бичлэгүүд бол биш. Хүн болгон бас энэ ярьж байгаа зүйлүүдийг ойлгох чадамж нь харахан ирээгүй байгаа хүмүүсүүд их би. Тийм болохоор иймэрхүү бичлэгийг сайн ойлгох хүмүүсүүд нь зориул гэж бодоод бүр хиймээр санагдаад байна. Тийм мэдрэмж төрөд байна. Тэгээ тийм болохоор миний энэ ярьж байгаа зүйлүүдийг зүйлүүдтэй санал нийлэхгүй ч юм уу, тий. Шүүмжлэх зорилготой хүний мууг хаах гэж харах гэж одоо үзэж байгаа хүмүүс байх юм бол би энэ бичлгүүдэд танарт зориулж хийгээгүй шүү. Өөр хараа иймэрхүү зүйлүүдийг сонсох, ойлгох хүсэлтэй байгаа хүмүүсэд энэ бичлгүүдэд зориулж хий гэж бодож байна. Тэгээд сүүлд бас оруулсан бичлгүүд дээр ярьж хэлж байгаа. Тэгээд ер нь одоо ингээд эргэн тойрноо ингээд хараад ажиглал энэ сошиал медиа энтриг ингээд хараад байх юм. Ганган хүмүүс маш их байна. Баян хүмүүс маш их байна. Тэгээд миний тавьмаар байгаа асуулт бол шударга сайн хүн чанартай хүмүүсүүд нь хаана байна гэдэг асуултыг өнөөдөр тавьмаар санагдаад байна. Ер нь нийгэмд мэдээч хэрэг сошиал медиагаар бол хүн болгоно л өөрсдийн хамгийн ганган дээр байгаа тий хамгийн сайхан байгаа үе дээр сайн сайхан бүхнээ л харуулдаг. Тэгээ тэр чинийгрээ одоо өнөөгийн нэг юм бол тэр байдлыг илүү сурталчилж байгаа тий илүү хөөрхөн бай, илүү төс төлтөр бай, тий ямар ч өөсөвгүй бай, маш ганган бай, тий маш ухаантай бай, маш баян бай, амжилтын төлөө хичээж хөдөлмөрл, тий хамаг амьдралаа нэг амжилт гэдэг зүйл рүү зориул, тий амьдр биш зүгээр л амьдрах, амжилтын төлөө амьдра. Тэгээд тэр хүсэж мөрөөдөд байгаа амжилтаа бол ямар ч үнээр хамаагүй олж авах хэрэгтэй, тий. Чиний хэн байх ч юм чухал биш. Юу өмсөж байна, ямар машинаар явж байна, хаана амьдарч байна, энэ бүх зүйлүүд чинь бол чамаа хинбэ гэдгийг чинь бол илэрхийлнэ гэд байгаа хгүй, тий. Тэгтэл тухайн хүн маань магадгүй өөрийнхөө дуртай зүйлийг хийж явж байгаа уран бүтээлч байж болно, тийм ээ. Өөрийнхөө авьяас чадвараа нээцэн тэрнгээрээ сайн сайхан тийм зүйлүүдийг хийж бүтээж байгаа. Тэгсэрнээсээ нийгмийн тэр зүйлүүдийг ойлгож ухаарч үнэлж үнэлэх чадамж нь болоогүй хэрн болохоор маш тийм баян чинэлэг амьдарч чадахгүй байгаа. Боловч хувь хүн чанар нь тий авьяас чадвар нь үнэлж барамшгүй тийм бүтээлч хүмүүсүүдийг нийгмийн тийм хүмүүсийг үнэлэхгүй харин ч сэргээрээ дүрэ хувиргасан худалч одоо хүний арьс намарсан чон гэж ярьдаг эцтэй тийм хүмүүсүүд аа болохоор тэднийхээ өгнүүд нь их сайхан идэх юм тийм
нартай хуурдагдана, тэдрээсээ жишээ авч амьдрана, тэр хүмүүс шиг болохын төлөө болохыг мөрөөдөж өөрийнхөө хинбэ гэдгийг ч умартаад, за би ийм л баянал байх хэрэгтэй юм байна те. Одоо маш олон хүмүүс зүгээр баян болохын төлөө хөдөлмөрлөж амьдарчин те. Эрүүл сарвал аз жаргалтай бүтээлч хүн шиг хүн бай гэсэн тийм зорилготой хүмүүсүүд мэддэж хэрэг байгаад байх. Тэгтээ тэр хүмүүсийн тоог багасгах гэж одоо нэг юм үзчихин. Яг тэгвэл тийм хүмүүсүүд энэ нийгэмд гай болоод байгаа юм шиг байдیں۔ Хараад тахна. Тэгээ би юм зүйлүүдийг яриад байгаа нь та нарыг олвол ерөөсө гаднах зүйл гаднах үзмжиндээ хуцлалтанда анхаарал тавиха болоо. Тэ? Баян чинэлэг одоо амьдралаа дэвшлэхийн төлөө хичээх болоо гэж байгаа зүйл бол огтхонч биш. Тэгтээ эхлээд хүн байгаасаа те сайн хүн, шударга хүн. Бусдад муу юм хийдэггүй те. Бусдыг санаатаагаар хорлож хэцүү амьдрал руу түлхдэг биш. Хүн шиг хүн байгаад тэгээд мэдээж хэрэг энэ нэг амьдарч байгаа амьдралаа утга учиртай хүн болгон өнгөрөх юмсан, туулах юмсан гэж хичээдэг тийм бодолтой байгаасай гэдэг үүднээс энэ бичлэгээ та нартай зориулж хийж байгаа шүү. Тэгээд бид нар энэ дэлхийд маш их алт цуглуулах гэж бол ярээгүй. Яагаад гэвэл бид нар энэ биеэ нэгэн цагт орхих цаг ирнэ хүн болгон. Тэгээд тийм болохоор та тэр их цуглуулсан алтаа бол хаашаач авч явж чадахгүй. Нэгт, хоёрт хэрвээ та тэр цуглуулсан алтаараа маш сайхан нийгэмдээ бусдын төлөө сайн сайхан зүйлүүд хийж бүтээх гэж байгаа бол болж байна тийм. Хүн зөв юм хийж бүтээх хүсэлтэй хүмүүсүүд бол маш их баян байх хэрэгтэй гэж би бас боддог. Хүний ярсны өмсөн чанар бол дрит байлгийн арт гарахаараа энэ нийгмийг буснуулж нийгмийг хүмүүсийг мөнгөл хийдэг машин метр харж болсон болоогүй зүйлсүүдийг оруулж ирж зарж ашиг ордлогыг л харж явдаг. Тэгээ тийм болохоор хүмүүсүүд яг урайлмаар байгаа зүйл юу вэ гэвэл хүн чанартай, шударга, хэлсэн үгэндээ эзэн болж чаддаг, хариуцлагатай эхлээд би хүн болох хэрэгтэй. Аяд баялаг бол угаасаа тэгээд ирэх үндээ ирэх цагтаа ирэх болно. Хүн хэрвээ өөрийнхөө жинхэнэ авьяас чадвараа нэгээ тэрийг хөгжүүлээд тэр чадвараараа бусдад хэрэгтэй сайхан зүйлүүдийг хийж бүтээж байгаа цагт бол хорвоо тэр хүний бүтэмжийг үнэлээд өөх ёстой шанг нь бол өөх болно. Тийм болохоор юу юуны тухайд хүрэлгүй жиж шууд л зүгээр нэг эд баялгийн хойноос эд бол баялгийн бол болох гэж гүйхийн хичээхэ болох хэрэгтэй юм шиг надад. Тэгээд Монголд маань бас энэ ухамсарын сэрэлт маш эрчимтэй бас явагдаж байгаа гэдгийг бол бас би мэдэрч байгаа. Тэгээд өөрхөө би сувгийг тэр хүмүүсүүдтэй зориулж хийж байгаа. Тэгээд тэр хүмүүсүүд маань гой нэгдээд өөрсдийнхөө ч гэсэн гой үзэл бодлыг миний имжлэгийн доор чөлөөтэй хуваалцаад тэгээд гой би битэгээ танилцаад нэгдээд санаа бодлоо хуваалцаад одоо ер нь бидний нэгдэх цаг аль дээрээс хойш ирсэн байгаа. Та нар ч гэсэн бас тэрийг мэдэрч байгаа. Тэгээд тийм хүмүүстэй гой нэгдэх зорилгоор бас энэ бичлэгийг хийж байгаа. Тэгээд тийм болохоор би өөрийнхөө үзэл бодлыг та нартайгаа бас сурч олж мэдэж сонссон зүйлээ бас өөрийнхөө дээрээс авч байгаа мэдээлэл бас та нартаа хуваалцах хүсэж байгаа. Тэгээ тийм болохоор та нартаа зориулж хэмжлэг хийж байгаа шүү. Та нар маань бас над руу DM бичиж болно шүү, тэ. Тэгээд үзэл бодлоо хуваалцаад хамт байцгаая.